Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрлэлийн танхим Монгол улсын засгийн газартай хамтран жил бүр улс орны нийгэм, эдийн засаг, бизнесийн хөгжил чинтэй хувь нэмэр оруулж буй аж ахуйн нэгжийг шалгаруулдаг уламжлалтын дагуу 2017 оны топ 100 аж ахуйн нэгжийг өргөмжлөх ёслолын ажиллагаа төрийн ордонд боллоо. Ёслолын ажиллагаанд Монгол улсын ерөнхий сайд Хүрэс Үх оролцож аж ахуйн нэгжүүдэд талархал илэрхийлсэн байна. Бизнес эрхлэгч та бүхний бизнесийн үйл ажиллагаагаа хэвийн үргэлжлүүлэх, хөрөнгө оруулалт бизнесийн таатай орчин бүрдүүлэх, тулгарч болох макро эрсдлийг оруулахад засгийн газар онцоорох онцгой анхааран ажиллах болно. Топ 100 аж ахуйн нэгжид багтсан 100 аж ахуйн нэгжүүдийн нийтдээ 80 орчим мянган хүнийг ажлын байраар хангаж байгаа нь манай улсын боловсрол эрүүл мэндийн салбарын нийт аж ахуйн таатай бараг тэнцэж байгаа юм. Монгол улсын эдийн засаг хүндрэлээс гарч эдийн засаг сэргэж байгаагийн маш том жишээ нь шилдэг зуу аж ахуйн нэгжийн санхүүгийн үзүүлэлт төсөлт төлсөн татвараас бас харагдаж байна. Монгол улсын засгийн газар бизнес эрхлэхэд дээлтэй ажлын байр бий болоход чиглэсэн тэгш шударга татварын орчныг бий болохыг зорин ажиллаж байна. Шударгаар бизнес эрхлэгч, сайн татвар төлөгчдийг дэмжин татварын зардлыг нь бууруулахын төлөө засгийн газар хичээн ажиллах болно. Бид нэр 4-5 жил үргэлжилсэн маш хүнд үеийг бол авч гарсан. Сүүлийн 2 жил бол эдийн засаг сайн байгаа. Энэ бүхний гол ноён нуруу бол манай бизнес эрхлэгч нар, баялаг бүтээгч нар хийж байгаа. Топ 100 компани маань 2017 онд төлсөн татвар нь Монгол улсын нийт татварын 50% төлсөн байгаа. Дээр нь 2017 онд энэ компаниудын маань ажиллах хүчин буюу ажлын байрыг 16%-аар нэмэгдүүлсэн байгаа. Мөн төлөвчлэн тоон дүнгээр ярих юм бол 2016 онтой харьцуулахад татварын орлого нь 60% нэмэгдсэн. Энэ бүхэн бол та нарын нөр их хөдлөмрийн үр дүн байсаа. Нөгөө талаас хүнд хэцүү ядарсан үед түмэн олон маань дэмжиж энэ байгууллагад оролцоос гадна Монгол улсын маань өвөг дээдсийн маань заяасан газрын эргэлийн баялаг үүн дээр төшөглсөн орлого маань биднөөсийг хүнд үед авч гарддгийн бас нэг жишээ бол энэ топ 100-ийн эхний эдэн компаниудын тодорхой үзүүлэлт бол харагданаа. А нөгөө талаас Монголын компаниуд өнөөдөр дэлхийн хэмжээнд хүрсэн хөрөнгө санхүүгийн маш их нөөцтэй болсон нь энэ топ 100 компани зөвхөн орлогын дүн нь Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 93% хангаж байгаа. Мөн энэ компаниудын үндсэн хөрөнгө нь бол 22 их найд болсон гэдэг нь Монгол улс өнөөдөр энэ компаниудаараа дамжуулаад дэлхийн зах зээл дээр тоглох, харилцах, хөрөнгө оруулах, харин харилцан хөрөнгө оруулах бүрэн болцоотой болсон илтгэж байна. Топ 100 аж ахуйн нэгжийг борлуулалтын орлого татвар төлөлт хөрөнгө ашиг нийгмийн даатгалд төлсөн ажиллагчдын тоо гэсэн үндсэн 5 шалгуураар тодруулжээ.